Харин түргийн эрхэм мэдээлэлтэй ТV-д та бүхэндээ бид чөлөөт залуучуудын нэвтрүүлгээ хүргэхэд бэлэн боллоо. Зонжонгоо уулзаагүй хүмүүстэйгээ уулзч буу хаалгах чинь бас сайхан байдгийм байна. Шууд нэвтрүүлэг эхлэхийн өмнө бид бас яаж амарснаа яриад баахан инээлтлээ. За энэ өдрөөс эхлээд та бүхэндээ бид чөлөөт нэвтрүүлгийн маань season premiere 2 эпизод 1 эхэлж байна те. Мэдээж бид нэр өдөр болгоны 19 цагаас та бүхэндээ сонирхолтой содон сэдвүүдийг судалж аваад энд тангим сууж байгаа энэ хөтлөгч хүүхнүүд октод залуучууд ер нь залуучуудын төлөөлөл энэ талаар ер нь юу боддгийг ямар үзэл бодолтой байдгийг нийгэмд ер нь ямар байр суурь занхилж ийн бид тэгээд ямар үүрэгтэй юм бэ гэдэг асуудлуудыг эргэн тойрж ингээд ярьдаг. Тэгээ манай байнгын үзэгчид бол манайхыг мэдж байгаа. Шинээр үзэж байгаа үзэгчид даваагаас баасан гараг 19 цагаас ТV телевиз дээр суугаад дараалаад бидэнтэй хамт байгаарай. Мэдээж тантай холбоотой асуудлыг бид хөндөж ярих учраас. За ингээд залуучууд сайхан амарцгаас нөө сайн байна уу? Хамгийн сүүлд харсан хүн бол одоо доо байж гин те. Өглөө харсан хүмүүс энүүгээр байж гин. Бид хоёр нэг 2 өдрийн өмнө уулзсан гих мэдчихлээ. Бордоо хүмүүс харагдаад. Гэрлээ сайн тавиад өгөөрэй гэж. Тэр чинь өстой бичгтэйг хуйл шүү дээ. Тэгээ бор орж ирдэг. За нөгөө хаа сайгүй яасан чи өнөөдөр ингээл даваа гараг 26-ны өдөр гэсэн чил бүгд амь орсон юм шиг гадаа маш их төвчрэлтэй, маш завгүй хүмүүс хаана л бол хаана үйлчлэгээний төв ер нь бүх газар сургууль соёл пиг байна. Тэгээд нөгөө өнөөдөл чи ирчиж гэдэг шиг. Өнөөдөл ирчиж ингээд Алдаагаас эхлэх үү? Яаж амарсан? Тий, яаж амарсан бэлтгэл шинэ хичээлийн жил бэлтгэл season бэлтгэл да. Бэлтгэл ер нь жоохон тааруул байна одоогоор бол. Одоогоор амарсан. Нэг режимд орохгүй л байгаа шүү дээ. За амралтын тухайд бол нөгөө яаж амарч болох вэ? Тэр бүгднгээр л амарлаа. Бид гоё амарсан. Яри. Гэртээж байлаа, хөдөө тэгээ адуу малнд дууч явлаа, тэгээл наад мессеж явуулаа, гадагшаач явуулаа тэгэл. Бүхэл ямыг ер нь амжууллаа шүү дээ. Утгаар нь амарсан юм тий. Ер нь нөгөө энэ жил болохоор яг амралтаа эхнээс нь ингээд дуустал нь нэг дур салгалгүй авцсан байхгүй. Ер нь бол өмнө нэг 2 хувааж аваад идэгсэн. Ажлын шаардлагаас болоод тий. Тэгээ энэ жил яг бүгдийн нэг дор аваад тэгээд бүх юмыг бол хийж амжуулсан. Тэгээ явсан газрын сонио ач амар гоё зургнууд л байсан шүү дээ. Facebook-ээр манай зургуудаа үзүүлчихгүй яасан. Манай нөгчдөг шүү дээ. Би тэгэхээр үзэгчид ерөөсөө Facebook руу ороод харсан дээр юм шүү дээ. Олцоо шүү. Критер. найз. За тий явсан газрын сонио. Юу руу явсан? Нөгөө Жанжиж гэдэг нөгөө аватар гэдэг киноны зураг аватар. Тийм. Яг хотын нэр нь юу ч лээ. Ямар модч лээ тийш явсан баг. Тийш 9 хоног явсан их гоё ядал явдалтай яваад үзэх газар нь их гоё юм байлээ. Замдаач бас олон хоног явдаг. Ядал явдал ихтэй. Замдаач үзэх юм ихтэй, тэндээ очиод үзэх юм ихтэй, буцахтаа үзэх юм ихтэй нэг юм аяллаа тийм цогц хөтөлбөр байхгүй. Тэгэл одоо тийшээ явсан тэгэл хятадууд ч одоо ямар ч амар бүтээн байгуулалт хийдээ. Тэр мэрийг ч одоо яаж хийсэн баг байглаасаа нэг ийм юмуд ингээд тогтцсон юм шиг байгаа. Гэмээр юмнууд л байгаа байхгүй юм бол. Тэгээд яг ингээд бодохоор яг л ингээд зөвхөн хүн хийцэн. Тэгсэн мөртлөөс ингээд байгалж биш ингээд бүхэл бүтнийг уулын чинь л зүгээр таллаас нь ороод уулын дотор л зүгээр нэг юм байгууламж л байгаа шүү дээ. Нэг уулын чинь дээрээс нь чаргаал, хажууд талаас нь чаргаал тэгэл. Юу наад юу цагаан сар л. Олдоодын хятадын хөгжлийг бүр гайхчаад ирсэн шүү дээ. Хятадд бол зүгээр нөгөө уул нүхлэх, зам тавих, ингээ гүүр мөр тавих зүгээр ямар асуудал байхгүй. Байгалийн тогтцыг ашиглаад бүтээн байгуулалт. Тэр чинь манайх нөгөө мөн налагын зам, дарахны замтаа юм ацтаал байна. Энэ зүгээр ингээл нэг юм ингээл хийгээл явж байгаа. Тэгэл уул муул таарах, тэгэл нүхлээл гарчин дээгүүрч гарчин үү яаж ч юм хийгээд ойлгохоогүй. Эсвэл толгой өгөхгүй. Тэгэл олзоо амарч орж ирсэн дааж дархан надлахын замд ихтэй шүүмжлэлтэй хандаад байсан. Манай нэг хамт нэг найз явсан гэсэн чинь одоо очиж тэрэлж мэрэлж рүү одоо юугаа бодож явна л гэсэн. Тийм. Залуучууд гэтээ ингээд юм үзэж харахын чинээгээд бид нар бас ямар нэг юмд ингээд шүүмждэлтэй бас нэг үүрэгтэй хандлагатай ингээд болоод ирж байгаа хгүй. За. Мөнгөө яаж амрав? Зармиг сайхан амарсан шүү дээ. Би юу яасан шүү дээ. Нөгөө юу яасан? Совлилд явсан. Яг нь совлилдаа ядраагүй ч гэлээ нөгөө хүүхдээ заавал ядарсан хүн совлилд явд юм уу? Ямаагүй гайхаад хүмүүс совлилд явсан гэхээр
яасан зүгээр үү? Би хаан зүгээр эцтэй гэд. Тэгээ би бүр санаа зовс үлдээ амралтыг хилдэгдэх юм уу гэж бодохгүй. Энэ хүүхдээ салхин гаргах шаардлагатай болоод тэгээ бүр дархны тийшээ сувлилд явсан. Тэгээ сувлилд явчаад ирсэндээ дархны замаар явлаа. Дархантай танилцлаа. Яг урд нь дархнаар явж лээсэн л да. Тэгтээ юу юм блэ? Би яг нөгөө сая явсан шигээ ингэж юу яаж байгаагүй бүрэн тарж үзээгүй. Дархан бас надад дархан таалагдсан. Яасан бэ гэхээр төгжрөл алга тэнд цэвэрхэн хот юм байна. Бас яг нөгөө хөгжил нь бас гайгүй те ер нь албатай байгуулалт гайгүй өрнөд ингэ явж байгаа юм. Хотоос нэг ялгаагүй те. Нэг фактор ялгаагүй. Тэгээд зүгээр тэнд байгаа хүмүүс аягүй сайхан тайван юм байна. Үйлчлэгээний газраар нь ороход наамдж их сайхан хайштай сайхан үйлчилж байгаа байхгүй юу. Тэгээд дээрэс нь би бас нэг юм анзаарсан. Тентхийн нөгөө нэг юм хүнсний үйлдвэрүүдийн хийж байгаа одоо ингээд боб борцогнууд байгаа байхгүй юу. Тэд нь яг л нөгөө юу юм бэлээ килограммаараа. Одоо 1 кг гэдэг бид нар 1 кг гэдэг үн одоо борцог авч байгаа шүү дээ тий. Тэгэхэд дандаа 900 г ч юм уу 800 г ч юм уу тий ийм байдаг шүү дээ тий. Уутаараа савлцсан нь болохоор тий. Тэдний болохоор тэгдэггүй юм байлээ. Яг цэвэр жингэрэг юм уу. Тэгж үйлдвэрлэгч тий. Үйлдвэрлэгч нь үнэнч тэгээд дээрэс нь бас юу нөгөө нэг амт надад бол таалагдсан. Ер нь зүгээр дархан надад их таалагдсан. Тэгээ би амар сайн дээр нөгөө тийм цуг авсан хүмүүсээ хэдүүлээ эн чинь үлдчихүү гэсэн дархныхаа ганцаараа үлдгээд намайг явуулаад тэгж яахгүй тийм дархны. Тэгээд наашаага дархны замаар ирсэн. За дархны замаар ирэхэд нөгөө дотор ирэхдээ байрч одоо барыг солигдоод нэг нь барыг амаараа гаргах буцааж хийж мэгээ бүр. За яг тэгсээрэн байгаа л ирлээ 7 цаг явж ирсэн. Том машинтай явсан. 7 цаг. 220 км-ийг 7 цаг туулж байгаа байхгүй юу? Яг намайг явсан 2 өдөр бороо орсон байсан. Тэгээ нөө түр замаар нь явахын үнэхээр арга байхгүй. Бүр инхэл донхол бүр тэгээд айгүй эвгүй түр замаа гаргахтаа нөгөө ийм жалга байгаа байхгүй огцом эргэлтэн дээр жалгахтай. Тэгэд яг харанхуй шөнө явж байгаа юм шууд тэр жалга руу орж морхоор бүр би бүр ингэ бүр айгүй айцтай явж ирж байгаа. Айгүй эвгүй. Тэгээд нөгөө засмал яг хөө тэгээд тэр чинь нөгөө нэг үер болоод түр зам нь бүр ашиглагдахаа болонгууд нөгөө засмал замаараа явуулж байгаа юм л да. Засмал зам нь бүр эвдэрсэн. Гэтэ тэнд юусоо ажил эхлэегүй байна. Би зүгээр тэгж харсан. Нэг шилдэгч ажил үлээж өгнө гэдэг байгаа юм. Үгүй ажил эхлэегүй. Би чинь саяхан хэд хоногийн өмнө яваад ирж байгаа шүү дээ. 11 сард дуусна. Тийм шүү дээ. Ажил юусоо эхлэегүй. Хүү зарим нь ч хуулаачгүй. Бараг хуусна. Их цөөхөн. Тэг яг тэрийг нөө цаг агаартай холбоор тайлбарлах хэл та бороо их орсон морсон. Тэгээ бид нар бодож ирсэн. Бид нар бүгдээрээ яг яриа авчихсан. Яагаад те ингээд нэг хэсэг гिचлэн хаагаад ингээд хийж болоогүй болоо. Одоо 11 сард бол хүлээд гэж өгөхгүй хаа гэж болооч нэг шууд л ярьчихлаа. Би тийм хайраа 12 тоног сувлилд явсан. Нааша ирдэг. Нааша ирэхдээ Сүүлдээс авсан юм буцаага авчихдаг. Тийм нөгөө нэг харин хилээд ялэг бүр хамаг юм барыг амаараа гарах юм ингэж барыг буцаач ингэж яваад ам шүү. Тэгэж явсаар агаад ирсэн. Ил хүүхд мөхтдээ явсан. Тэгээ манай хч хүүхд мөхтдээс айгу ядарч ирсэн. Тэгээ дархны замыг бүгдээрээ л хараасан. Тэгээ үнэхээр 20 мил юм бараг хурцтай. Тэгээ энэ зоны тренд байлаа яалтчих. Тийм яг үнэ. Ста тренд байсан. Тийм. Надлахын зам ч гэсэндээ одоо нэг айгтар яваагүй л байгаа юм. Яваагүй. Тийм ажиллана. Манай харин зам цэцэр дээр яах энэ жил нэлээд хойроо хандаад шүү дээ. Тэр нь бороо их орсон бас жоохон нэрмээс тэгээд тэр гэр хорооллын бишээ гэр хороолч нөө байшин хороол дундах замууд чинь бүр явахын эцэг болчих бас ийм том нөхнүүд бүр ингээл. Тийм бил ч дээ. Доотлын зам авдаг байх юм болчих. Тийм тийм. Сайхан тавьсан замстай ороод ирчих. манай оролтын зам бас одоо алдартай. Харин тэгээд ямар тойрол бүгд л эвдэрсэн л байна одоо. Харин тэр чи одоо нэг ганц хоёрын удаагийн үер даах хэлээ л үү зам. Яг их бороотой жилийн жилдэл юу нэг тиймэрхүү болдог л да. Тэгээд эргээл жоохон шороо мороо асгаал хөглөөл янзлдаг юм. Энэ жил бол бүр харьцангуй бороо ихтэйсэн болохоор бүр их эвдэрсэн тэгэл хүмүүс нөгөө юу яа шүү дээ. жоохон хөндрөлтэй л Том замын цагтаа нөгөө гүүрэн зам байна шүү дээ. Энэ болохоор аим хурдан явуулах. энэ баг дуусах гэж байна. Энэ одоо харин дууслаа тий. Одоо баг 11 11 сард гэсэн одоо баг 10 сар дуусах юм шиг. Бараг Энийг чигээр яг хийцэг хүмүүсээс л болоод байгаа юм шиг. Яг бороо орвол яг ийм юм ажиллах юм. Ороогүй үед энэ ингээл тэгэл юмшдаг юм шиг. Тэгэхээр дахин зам чинь бас хятадууд барьж Уг байгаа. хийтэй штэ тий. 5 Бороо орж гоож. байгаа хийгээл байгаа. Тэг хийгээгүй л яг нэг гэр мэр яа тавьсан л дээ тий. Тэгээ хийсэн. За. Энд дээр чи бас нэг сенсац байсан шүү дээ. Нөө ээжигээ авч явах гээд. Тэгээ нөө тэр чи ууг нь 55-аас дээш 65-аас дээш насныхан чинь 100 мянган төгрөгөөр хөнгөлтэй явд юм шүү дээ. За. Тэрийг нь авах гээд би чинь нөгөө 8 сарын 1-нд гэхгүй тэгэхээр би одоо зүгээр очиход л арга байж идэм ах гэж доо. 12 цагийн үед унтаж байгаа яваад очлоо. Соёлын өнгөлөл. Соёлын өнгөлд авах гээд ээжэд авах гээд тэгсэн чинь баахан эмээ өвөнрөл гадаа шаагцсан сууж бөө юм бол. Би бүр гайхаа учирнаа л дүү. Гүүгээ орч цайны цаг гэж юм. Тэгэхээр нүүдэнд нь хүлээслээ өвөө эмээгээ яг хэсэг чагналаа шүү. Юу гэж станараа муу сайнаар ус төрчүүлээд юм чинь. 150 хүнийг тарааж байгаа байхгүй юм аахгүй юу.
Тэгсэн чи хөөрхий тэдэр ингэдэг юм байна л да нөгөө угаас эрхийн бичиг тарааж байгаа шүү дээ. Тэгээд өвөө эмээнэр тэр нэг жилд нэг удаа тэр эрхийн бичгээрээ 100 мянган төгрөгөөр 10 хоног сувилуулах хэвээр нэг хэдхэн сувилын нэр өгсөн. Тэгээд тэр бичгийг авч чадаагүй өвөө эмээнэр шөнийн 2 цаг тэрийг зогсоод дугаарлаад ч авч чадаагүй. Дандаа таягтай, настай хүмүүс айгүй өрөвдмөр. Тэгээ би тэрийг харчаад за тэгвэл бүх дүүрэг ийм байгаа юм байна да гэл минь ч баян гол юм чаа гэл бодохгүй за тэгээ яасан чинь өөр дүүргүүд рүү ингээ асуусан чинь чөлөөтэй 500 бараг 2000 цангааг тарахад байгаа байхгүй. Тэгин чи баян гол 150-ыг тараачаа тэгээ. Тэгин чи яг тэр өвөө эмээр жилийн жилд ер нь дандаа ингэдэг гинэ. Баян гол дүүрэг өөрөө. Тий дандаа ингэдэг гинэ. Тэгээд магадгүй бас бүр ингэж яриад лээ. Зарим нь тэгээ тэр хөнгөлтийнхаа эрхийг 58 мянгаар бараг ингэ зарж бардаг. Авчаад одоо ажилчтан ч юм уу хин нэг нь авчаад байж байгаа л нэг хүнд зарж мардаг ч юм уу. Тиймэрхүү юмнууд байдаг гэж шүү. Тэгээ би нөө жиргэн дээр оруулсан чи баярмаа гэж байгаа баахан гэж. Би тэгээ айгүй нэр хөөрхи тэр өвөө эмнэр амар өрөвдөж байгаа юм чи. Одоо ингэ нэг өгөх нэрээр тэднийг тэгж амар чирэгдүүлж байгаа байхгүй бүр айгүй өрөвдмөр. Чи одоо харин чи юу л одоо өөрөө тий сэтгүүлч юу лээд тий Баянгол дүүрэгт ер нь хэд очдгийг тий жил болгон. Тэгээ ямар амралтнаар энэ хөнгөлтийг ингээд эдэлтийн. Тэгээ буцаагаад тэр чин эрүүл мэндийн датлаас мөнгөний авч байгаа шүү дээ. Тий харин тий. Буцаагаад тэр хүмүүст үйлчилсэн мөнгө авч байгаа. Тэгээд нийтдээ одоо энэ дүүрэгт яг хичнээн настан байдаг. Гаргаад ирэхэд амархал та тий. Энийг бол шалгаад үзүүлэх л хэрэгтэй. Бусад дүүрэгт 500 байгаа юм Баянгол дүүрэгт 150 тийм амар бүр зөрүү бол баймааргүй. Хамгийн их хүн амтай Баян зүрх сонгон хайрхан дүүргүүд бас яадгийн тий ер нь бас харьцуулаад бодмоор л юм тий. Тэгэл эн чинь нөгөө зун л мэдээж эмээ өвгөнөр маань амрыг гэдэг л хүсэлтэй байгаа шүү дээ ер нь бол. Харин тийм юмтай би анх удаас тулгараад хөөрхий тэр өвөө эмээ нэрийг айгүй хөрөвдөж илөө. Тэгээ зайлвал нэг улсаас өгж байгаа нэрийдлэр тэднийг тэгж туйлдуулчих зүгээр бүр. Шөнийн 2 цагт яг бас нэг чих хүртээмжтэй ч байдгүй юм шиг байгаа. Бусад дүүргүүд ч гэсэн ялгаагүй. Гэхдээ ахмадууд дундаа бас одоо жишээлбэл зохицуулт хийж болно шүү дээ тий. Энэ жил шаардлагатай явах хэвээр 500-аас одоо 250 байна. Өвөлдсөн 250 манай хороход одоо эдэн ахмадтай тэгээ 2000 ахмадтай бол энэ жил энэ нь явсан. Ирэх жил тэр нь явнаа ч гэдэг юм уу. Яа тийм зохицуулт хийж болохгүй гэж тийм үстэй. Тэгэл одоо юу гэдгийг арын хаалгатай ч юм уу, илүү нөлөөтэй ч юм уу, арай нэг илүү сэрэг толгойтой танил талтай нь очиод жил болгон амралтын бочон кавал явж идэг. Өөр арай нэг жоохон юу хүмүүс нь тэгэл ард нь үлдчихэдэг. Бас тийм байжлахгүй шүү дээ. Тэгэхээр яг энэ нөгөө нэг төрөөс нэг шийдвэр гаргадаг. Тэрийг нөгөө хэрэгжүүлж дунд шатанда одоо явуулдаг хүмүүс нь илүү их завхарлыг үүсгэж байгаа юм шиг надад санагдаад байгаа байхгүй. Зөвхөн энэ ахмадын амралтын соёлын одоо бочонг хөнгөлтийн бичгэн дээрч биш л дээ. Маш олон төрлийн үйлчлэлийн дээр яг иймэрхүү нэг тийм зүйл харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр олонний үг ортой гэж энийг бас тэ холбогдох хүмүүс нь анхааралтай авчихвал хэдэн ахмадуудыгаа одоо бид нэр илүү олон сайхан зүйлээр гүйүүлж бүр үнгүү аваад амрааж чадахгүй юм а гэхэд яаж нэг хөнгөлтэй бочонг нэг бүр одоо юу гэдэг чинь тэ Улаанбаатар соёлд хөвтгийн тулд чинь нөгөө хонон өнжин очрлол амар юм болдог. Тийм зүйл үүсэхгүй л байвал болмоор юм шиг л. Гэхдээ юм ч үү энэ хүмүүсийг яг эд ажил хөдөлмөрөө эрхэлж явах насанд нь бид нар нийгмийн даатгалын тий халангаас нь аваад ус эргэлдүүлж хэрэглээд явсан шүү. За тэгээд бид нар тэр үед нь хэрэгжилж ийсэн тэр мөнгийн одоо ядаж хэд ч наслаа байлаа эргүүлээд бид нар яг өөрсдөнд нь зарцуулж чадж гэнэ үгүй юу? За тэр тэтгэврийн санд байгаа мөнгийг үр хөвгтөд нь өвлүүлж үлдээж чадж гэнэ үгүй юу гэдэг асуудлыг бүр одоо бас угаас нь эхлээ бид нараас ярих хэрэгтэй л нэг цаг болчиход байгаа тийм. Тийм зургтад баярмаа яаж амрав? За надад болоод энэ мөнгөө олзоо энтер шиг ийм амар баялаг сайхан ярьцгаар тийм хууч яриач алгал байна. Олзоогийнхыг хитэн дугаар ингээд дамжуулаад сурлаар яриулаа тийм. 1 2 гээд би одоо хараа хамгийн хэмнэлттэйгээр хүн яаж амарч болдог вэ гэдэг. Нэгдүгээр мэдлээ. За хоёрдугаар хүн ер нь хитэн цаг унтаж чаддгийм бэ гэдэг. Асар мэдээ шүү дээ. Унтаад идээр би хүн намайг сэрээхгүй бол хаалга хүн тогшихгүй бол
Тэгэл ерөөсөн унтаалах юм блэ. Ямар гоё. Хоол идчихэл эсвэл нэг ном уншиж байгаа буцаж унтаад ерөөсөө тэгэл унтаад ахал хүү юм бэлээ. Тэгээд шүн хүртэл найр хүрж байгаа юм чи өдрөжингөө унтчихад. За яаж явж байгааг мэддэгддэг байгаа шүү дээ тийм. Би тэгээд Хөшиг хаалттай гадаа чи шөнө өглөө өдөр өглөө. чи хүмүүсээс зарим өндөр он сараач асуусан бас 7 хоногийнхаа гаргийг ч асуусан тохиолдол байна. За нэг тиймэрхүү байдалтай амлаа. За тэгээд нэг ном уншсан, зурагт үзсэн, хоол идсэн, жин нэмсэн тийм л одоо зүйлийг ярих юм байна би ярил. Жин нэмэг өнгөтэй байдгүй ах уу хамраад. За. Тоо. Чин нэмсэн гэсэн чи гинт ингэ. Хоёул ингэ. За энэ зон би 3 аймаг 5 сумаар явлаа. Хэвээ Монголд л эргэлдлээ. Тэгээд явахдаа ажиллаараа явлаа. Хөтлөгч хийлээ. Тэгээд энэ жилийнхнээс илүүтэйгээр ямар үйл ажиллагаа их болж ийн вэ гэсэн чинь ангийнхны уулзалт маш их болж байна. Төгслүүд. Жилийн жил энэ жил бол бүр илүү болж байна. Ялангуяа хөдөө орон нутгоос маш олон хүмүүс ирж байна. За тэгээд хамгийн сүүлд явсан уулзалт юу вэ гэвэл пионерууд хуучин одоогор бараг одоо бид нар мэдгүй гэж ярих юм бол нөгөө одоогор скаутаар төсөөлж болох юм залуучууд байлаа. Та нар хамгийн сүүлийн пионер бид нар бол мэднэ. Өө сүүлийн пионер. За стоныг Баярлалаа. юм байна. Бид чи зүгээр амралтандаар очоод туг тоогоод бүрээгүүлэгээл зүгээрээс Бөмбөрөнөдтэй. тий, тиймэрхүү сонтой л хөрөм их боллоо. Тэгээд бас нэг тохиолдсон гоё зүйл нь юу гэвэл гүнтээс цаашаа гарч явж байгаа нэг айлд очисон чинь тараг авсан. Тараг аваад сүү авсан чинь нэг хараалаа. Ингээл хараалаа. Би баг сүүл рүү таньдаг л өст. Дүү нөгөө нэг телевизээр гардаг те нэг 5 юм уу зургуулаа сууж байгаа. Тийм шүү дээ. Би гардыг шүү дээ. Өө тэгвэл дүү яг уу сүү тараг нэмж аав. Юу өөр хин те. Нэмж авлаа. Тэгээд энэ жил юу байлаа нөгөө манай нэвтрүүлэгтэй холбоотойгоор нөгөө хөдөө орон нутгаас маш их захиалга оржсэн хөтлөгчийн. Тэгээд надтай хос хөтлөгч өөрчлөн хэлсэн те. Тэр мөнгөө гэж байдаг да тэр хамт ирж болохгүй юу гэсэн таныг асуусан хамт ирж болохгүй юу. Хөрөм хөтлөөд өгөөч гэж байгаа. Тий тэгээд Үгүй хоёулаа. Гурлаа ингээ персонал яг авралтны явж таарсан. алзагаа сургаад ингээд чи тэгээ арай сезон дууссны дараа энэ хоёрт хилээд байгаа. тэглээ шүү дээ. Сайн найр хөрөм зөндөө болоод Тэгээд намрын сарбасаа. Тэгээд энэ зам бол айгүй сайхан зам болж өнгөрлөө. Тэгээд ямар ч амралтан дээр очисон хүмүүс хогоо их авдаг болчихжээ. Машинда зүүгээд явдаг болчих. Хог хаях гэхээр нэг сэтгэл сэвтэм шиг санагддаг болчлаа. Нэг тиймэрхүү сайхан зууны амралтай байлаа. Нэг харамсалтай нь ерөөсөө наадам тэр үзэж чадаагүй. Хүмүүс нэг наадамлаад явж би гэртээ нэг хоошур зөвлөсгийгээ суужсэн. Зөөлөсгийгээ. бас гээдээ. Тэгээс ажлын эзэн хүн чинь гэртээ хоошур зөвлөсгөөс. Тиймэрхүү санаачтай зам байлаа. За зулаа өөрөө. За. Би ч нөгөө ээлж амралт аваагүй шүү дээ. Нөгөө төрийн төлөө огтно хож өгөх. Төрийн төлөө огтно хож өгөх гэхээр л байлаа шүү дээ ерөөсөө. Тэ тэнд нөгөө манай салбарын асуудал яригдлаа, үндсэн хуулийн өөрчлөлт яригдлаа. Одоо ингээд их том юм яриад тэр ажил юу вэ тэ? За одоогийн байдлаар яг зунжангаа ингээд үндсэн хуулийн өөрчлөлтийг ингээд ярьлаа. Тэгэд миний одоо хичээл зүтгэл одоо юунд байсан бэ гэхээр нөгөө найр наадмын цаг те амралт зугаалгын цагаар яг энэ үндсэн хуулийн өөрчлөлт таарсан байдаг. Тэгэхээр энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг яаж хүмүүст одоо энэ зүйл залбүрээр нь ойлгуулах вэ гэдэг дээр нэлээд бас ингэж нэг багт орж ингээ ажилласан үндсэн хуулийн өөрчлөлтийг яаж байгаа багтай. Тэгээд энэ дээр хамгийн сүүлд нэг судалгаа хийсэн чинь үндсэн хуулийн өөрчлөлтийн талаар одоо хүмүүсээс ингээ асуухаар судалгаанд юу гэсэн мэтлэр дандаа 35-аас дээш насныхан бол энд маш идэвхтэй оролцоод 20-аас 35 насныхан бол үндсэн хуулийн өөрчлөлтийн талаар бүр огт бас мэдгүй ойлголтгүй ер нь баг надад ямар хамаатай ингэсэн юм маягтай ингээд хандсан тийм судалгаа гарсан. Тэгээ одоо юу яг одоо өнөөдрийн байдлаар үндсэн хуулийн хилцүүлгийн одоо 2 дугаар хэсэг одоо явагдаж байна. Тэгээ энэ бол хамгийн чухал хэсэг нь байдаг юм байна. Яг ингээд хууль батлах шат дарааллын хувьд бол тэр яг энэ үед бол залуучуудын дуу хоолой бидэнд бол маш их хэрэгтэй юм байна. Яагаад гэвэл яг өнөөдөр 20-тэй байгаа энэ залуу 10 жилийн дараа яг өнөөдрийн баталж байгаа үндсэн хуулийн өөрчлөлтөөр ажил амьдралаа зохиогоод бүх юмдаа нийгмийн харилцаанд ороод явж байхаар ийм нас байгаа байхгүй. Ахиад тэр үед нь болохгүй байна. Энэ тогтолцоо чинь те 10 жилийн өмнөх энэ тогтолцоог өөрчлөе барий гэхүү яах вэ? Ахиад нөгөө одоо тэр нөгөө шүүхийн тэр хараат бус те одоо нөгөө бидний яриад байсан тийм хонгил гэдэг юм чинь дахиад цаашаа үргэлжлээд 2 3 хонгил болоод явах нь энэ тогтолцоогоор байж гинэ гэж бодож байгаа бол энийг одоо л яг тэр насныхаа өөрчлөж өөртөөгөө дуу хоолойг бас зориулах хэрэгтэй.
Тэгээ одоо тэр хэсэг дээр ажиллана да. Тэгээ ер нь үндсэн хуулийн өөрчлөлийг хилцэж байгаа учраас бусад бүх хуулиуд нөгөө нэг ямар нэгэн байдлаар одоо хилцэгддэггүй, ордгоо, яадгүй тийм зогссон. Тэгэхээр ажлын хэсгүүд нь бол уулзалт хийгээд ингээ явж исэн. Тийм. Тэгээд ер нь бол хамгийн гоё юм нь юм байл ш. 100 ажиллахын хамгийн гоё юм нь яг хүүхдүүдээсээ холж авах хэцүү байсан. Хүүхдүүд маань нөгөө лагер гараа авцсан учраас энд ажлын өдрүүд нь дандаа өөрсдөө байж таарад. Тэгээд хамгийн гоё юм нь одоо гарлаа гэл 20 минутын дараа хотын хаанч хүрчиж болж ирсэн тий. Хотын хаанч хүрчиж болж ирсэн. Тэгээд нөгөө найр наадмын цаг тэгээд нөгөө залуучуудын хувьд бас нэг маш их тийм нөгөө юунууд пари шоунууд явлаа. Шоунууд их болсон тий. Их болсон. Ялангуяа хотод болсон шүү. 7 хоног болгоо тийм нэг юм болсон. Жилээс илүү энэ залуучуудын хувцсны загварын чиг хандлага бүр гоё болчихжээ. Анзаарсан нь ер нь. Бараг өөртөө одоо тий өөртөө яг өөртөө таарсан хувцсыг хийгээд оёод өмсөх хэмжээний болсон. Энэ зуны бас хамгийн их анзаарагдсан зүйл тэр байлаа. Тэгээд амар өнгөлөг хувцс өмсөх. Тий. Тэрийг бас хүмүүс ингээд нэг гайхаж хүлээж авах болчтой. Нэг гоё өөрийгөө олсон гоё залуу гоё харагдаж байна те нэг юм гоё өөрөөрөө байна гэдэг л нэг юм харагдаж байгаа болохоос юу мөө өмсцэн ингээл нэг дээр үед чинь нэг жоохон 5 жилийн өмнөх тэр хандлага болоос байх болсон байлээ. Нэр нэг за нөө гэрээсээ гараагүй ч гэсэн анзаарсан нэг юм бас хэлчихье. Ер нь бол ийм юм бэлээ. Өсвөр насны хүүхдүүдийн чөлөө цагаа өнгөрүүлэх газар те маш ховор юм байна гэдгийг энэ амралтаараа улам бүр мэдэрлээ. За манай хүүчин бол яг өсвөр насны одоо 7 ангид орох хүүхэд. Тэгээд ер нь гадагшаа гарч тоглохгүй бодвол гэртээ нэг бол зурагт үзэн за нэг зуны даалгавраа хэсэг хугацаанд хийн номноосоо нэг жоохон уншин тэгээд үлдсэн цагт нь юу хийх вэ гэдэг асуудал тулгарч байгаа байхгүй юу. Тэгэхээр зайлшгүй нөгөө нэг гар утас ухах энэ ажил чи ерөөсөө нэг хэдэн минутанд нь орчод байгаа байхгүй. Тэгээ өдөр хүүхдээ гаргаад тоглоулаа гэхээр ерөөсөө манайх одоо ингэж жишээл хурд хороолол тэр том байшаа хорооллын тэр олон хүүхдүүд чинь л ерөөсөө тэр хурд хорооллын эргэн тойронд байгаа ганц саксны талбай тэрний хажуу талд зэрэгэлдээ байгаа тэр хөл бөмбөгийн талбай дээр л тоглох болж байгаа. Гэвч харамсалтай нь тэр хүүхдүүд ороод чөлөөтөө тоглох боломж тэнд байхгүй. Тий ялангуяа хөл бөмбөгийн том талбай чи ерөөсөө байнгын л бэлтгэл сургуульд эсвэл тэмцээн ингээд тэгэхээр ерөөсөө хүүхдүүдэд тийм ядаж нөгөө чөлөө цагаа өнгөрөөд тийм спорт талбай нийтийн спорт талбайг маш олон болгохгүй өнөөдөр хүүхдүүдээ бид нар хүмүүжлэгөө болж ийн гар утас цахим орчинд донтчихин л гэдэг орчин нөхцөлийг бид нар өөрсдөө бүрдүүлж өгч чадаагүй байгаа байхгүй. Тэгээд ерөөсөө тэр хорооллын хүүхдүүд тэр саксны талбайд амжиж тоглохын тулд манай хүүхдүүд өглөө 8 цагт найзуудтайгаа тохироос хэрүүлгээ тавьж байгаа босоод тэр талбайг болж гарахгүй бол дараа нь олохгүй тийм. Тэгэхээр нэг тийм юмыг анзаарсан. Тэгэхээр ер нь энэ дүүрэг болгонд яг энэ биеийн тамирын талбай нийтийн энэ хүүхдүүдийн чөлөө цагаа өнгөрөөдөг ийм биеийн тамирын талбайнуудыг спорт талбайнуудыг олноор нь байгууллаасай гэж юу бас бодлоо. Яг үнэ тий. Дугуй унаач газар алга да. Манай хүүхд чи айгүй хүсч үсэж байгаа дугуй унаач бүр хичээлж тий зам нэвдэрсэн тэгээд бороо өсөлтэй тий. Өгч газаргүй байгаад байгаа шүү дээ. Уун сургууль барих гэдэг. Сургууль барих гэдэг. Шиний зогсоолыг ухаач гэдэг манай тэмдгийн. Сургууль гэдэг үү? Мэдхгүй яагаад ухацсан мэдгүй. Оройд машинууд багтахгүй тэгээд орц морсны өдөр зүгээр ингээд тэгнүүлээд 2 мөрөөр тавьчихдаг болсон. Ямар ч арга. Ингэж ингээл. За тэгээд амралт нэг иймэрхүү. Тий, за амралт нэг иймэрхүү. Манай үзэгчид бас ер нь миний амралт яаж жоох өнгөрсөн бэлээ гэдэг. Тэгээ бидэд болохоор нөгөө бас арай нэг оо телевизээр бас нэг амралтаа бүр нийт дийл ярьж байгаа учраас асуудалтай ингээ хамт ярихыг бодсон. Тэгээ гол нь ингээ би сайхан амарлаа, би инглээ гэхээсээ илүү биднэрт одоо амралт нь маань ийм асуудал тулгарлаа гэх. Тэгээд энэ хүмүүс яг лайв манай лайвыг үзэж байгаа үзэгчид бол дархны замыг бас битсэн байна. Дархны зам бол арай л хэтэрхий байсан гэж юм. Тийм мөнгөө хөөрхөн шүү гэж энэ лайв хийж байгаа үгүй энэ сууж байгаа ах лайв хийгээд баахан хүмүүсийг шүүмжлээд байсан шүү гинэ. Чи бас тийм хичнээн лайв хийсэн. Тэр юу аахгүй. Тэр ерөөсөө би энэ зөв нэг л лайв хийсэн. Тэр ямар лайв бэ гэвэл одоо нөгөө Instagram руу юм уу Facebook руу орохоор л нөгөө одоо залуучуудын хит энгийн байх одоо боломжийг нь хаагаад байгаа юм шиг зүгээр л төгс бай хичээ хөдөлмөрл өөрийнхөө байх боломж нь хаа. Одоо ерөөсөө инстаграмаар ингээл сториг үлэхээр буст хийсэн тийм бичлэг байгаа байхгүй юу. Яг хөө тэр хүмүүс тэгж зөвлөж байгаа нь зөвлөд. Гэхдээ залуучууд биднэрт хит нөгөө төгс байхыг шаардаад бараг бүгдийн англи хэлтэй бол заавал гадаад яв гэд тэнгуүтээ тэр нь яаж байгаа юм бэ гэвэл нөгөө тэр хүмүүс мэдээж төрхөөсөө англи хэлтэй төрөөгүй те. Мэдээж аав ээжигээ ямар нэгэн дэмжлэггүйгээр гадагшаа явж чадаагүй те. Тэрийг ерөөсөө ярихгүй болохоор би нэг
хэдхэн минутын тийм гомдол мэдүүлсэн. Тийм. Тэгэхээр энэ юу яалаа штэ. Зунжингаа нэг энэ нөхөртэй л найзлаа штэ тий. Энэ нөхөрөөс нэрээ энэ зун бас үзэгчд маань бас таашилтай үзэгчд маань бас нэрээ бас зовсон баха тий. Зовсон. Амар их бороотой. Харчиж ийстэ нэрээ ятраад тийм үзүүлж үзүүлээ. Тэгээ энэ нөхөр тий энээс өөр тусаа аваад бүр сүлдө онгоогоо байлаад бүр жинхэнэ нөгөө аддиктэд болсон шүү дээ. Яста нэрээ хамрын цогоор нүд энэ жил жоох өөр хөдөлсөн үү? Та нар тгий санагдсан уу? Бүр амар үгүй нэр дотроо амар төрөлтэй олон жилийн дунджаас өөр байсан уу? Миний болохоор энэ жил зүгээр л нөгөө бүх юм захтнаа аим. Хамар хэвтүүрчсэн юм да. Тэгтээ бүр нүд бүр амар. Би бүр баг ингэж байгаа юм чи нүдээ буцсан байгаа нэг уур хүрээд ингээд нухаж панда шиг болцсон цаа бүр. Ингээс нухаар би бүр. Чи хамгийн чи бас гайгүй амарчээсэн учраас би болохоор амраагүй нөгөө будагтай хавьжсан учраас энийг ингээд доош нь татчих жаа. Ингэж майжж байгаа юм чи бүр амар байсан. Баярмаар нэг ярихаар байна уу? Яа, ерөөс дандаа битүүлээ. Сайн дандаа миний хаа бас нэг 6 цаг гайгүй. Тэгээ 6 цагаас хойш битүүрэл дахиад тусаагаад ингээд гайгүй. Энэ амралтын бас нэг гоё юм чи шарилжны ажил гэлээ. За тэгээ одоо ажил эхэллээ. За тэгээд яг үндсэн ямар вэ? Үндсэн энэ сэдвүүрийг орохоос өмнө хэсэг хугацаанд реклам үзээд тэгээ цөмөрөө эргээд уулзъя. Тэгээ эргээд бид нар юуны тухай ярих вэ гэхээр за одоо найр наадам дууслаа, амрал зугаалгач дууслаа. За одоо тэгээ нөгөөдөл чи ирсэн байна гэдэг шиг өөрөө хүүхдүүд маань үрдэл ирсэн. Одоо тэгээ хичээл сургууль эхлэж ажил чигдэрэхэд бэлэн үү гэдэг сэдвэр бид үргэлжлүүлээд ярих болно. Ингээд хэсэг хугацааны зар сурталчилгаа. Ноён пиццаг түмэнд түгэ. Ноён пицца 332277. Би тайзан дээр гарахдаа маш сэтгэл хангалуун байдаг. Vital Energy White миний залуу насыг надад эргүүлэн авч ирсэн. Мэдээллийн лавлах 191950. Томд гэр хурим нарийн худалдаа сонгогдсон загваруудаа 5-40% хямдрал зарлалаа. Эрдэнэт хэвс. Монголын хамгийн том Монголын үндэсний их сургууль нэмэлт эсэлт эхэллээ. Та яараарай. Улсын хэмжээнд үйлдвэрийн газар 5 толгой түлш компани. 5 толгой түлш компани нь үйлдвэрлэлийн өргөдөлтөй холбогдуулан дараах ажлын байранд ажилчин мэрэгжлийн мэрэгсэн боловсон хүчнийг шилж сонгон шалруулж ажилд авна. Үүнд хөлбөмбөр аюулгүй байдал эрүүл ахуйн инженер, цахилгааны инженер, инженер техникийн ажилчид, тусгай машин механизмын оператор, коуч, каранта машины жолооч, гагнуурчин, үйлдвэрийн туслах ажилтан, нерв, тогооч, мэдээллийн технологийн ажилтан, холбогдуулас 71194 тэгтэг, 71194 тэгтэг, 71194 тэгтэг. Агарын бохирдын эсрэг хүчээр нэгтгэе 5 толгой түлш компани. Хуримын сар эхэлж буй энэ өдрүүдэд 1919-ийн хамт олон хурим найрын бүх мэдээллийг 24 цагийн турш нэг дороос авах боломжийг та бүхэндээ олгож байна. Таны цаг завыг хэмнэж, таны хайсан бүх мэдээллийг өгнө. Үндэсний тэргүүлэгч 1919-50 мэдээллийн лавлах. Амьдрал сонголт ор бай. Сонголтууд дандаа зөв байхад гүйж, мэрэгжлээ, найзуудаа, сургуулаа, ажил албаа сонгоход зайлшгүй хур хандах хэрэгтэй. Амархан сонголтын ард ирээдүйн алдаа өнөө амжилт бүтэлгүйтэл нуугдж байх нь бий. Мэргэжил сонголт гэдэг насан туршийн амьдралын учир утга, сансан боцноо хэрэгжүүлэх боломж, ажилтай, орлоготой байх нөхцөлийг бүрдүүлэх анхны хариуцлагатай алхам шүү дээ. Зохиомж дээд сургууль. Томд гэр хурим нарийн худалдаа сонгогдсон загваруудаа 5-40% хямдрал зарлалаа. Эрдэнэт хэвс. Хичээл сургуультай орох цаг боллоо. Хичээлийн эргэслийн үзэсгэлэн худалдаа, сурагчийн дөрвөн хуудасны үн тариф, худалдаа авч буй газрын мэдээлэл, улсын болон хувийн цэцэрлэг сургуулиудын бүртгэлийн мэдээлэл, сургагчийн үн тарифын мэдээллийг 1919-50 мэдээллийн давлахаас асуугаарай. Сарын 100,000 төгрөгийн цалинтай суралцах боломж 9 болон 12 дугаар анги төгсөгчдийг бүртгэж байна. Универсал Политехникийн коллеж бүртгэл эхэллээ.
Энийг яаж чанахаараа ингэж чаддаг байна. Энийг ууцгүй. Гүй сүүлийн ягаа ийцээ бэ. Наадам болоход дарга ирэх гэдэг би. Байна уу? Ноён пицца юу? Монгол зогц халий. Энэ ноён пиццаны монгол зогц амттай байна шүү. Тэгэж юм яах вэ? Амттай юм чинь аа. зоолыг туманд түгээ. Харилцагчны дугаар 33 22 77 1919. Хей, чиний мөрөөдлийн мэргэжил юу вэ? Хэмжлийн дизайн, интерьер дизайн. Найзсүл фэшн дизайнер уу? Төгөлтөр гоорч. Ойлын мейкап артист, нейл арт. Дуудварч бичлэгийн оператор. Театр, кино, телевизийн гэрэлтүүлэгч. Хүний нөөцийн ажилтан. Хэрвээ хүсвэл чи хинч болж юу ч бүтээж чадна. Топ мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв эдгээр бүх мэргэжлүүдээр эсэлт авч байна. Чиний ирээдүй зөвхөн чиний гарт. Мэдээллийн лавлах 1919-50. Би тайзан дээр гарахдаа маш сэтгэл хангалуун байдаг. Витал энержи вайт миний залуу насыг надад эргүүлэн авчирсан. Ноён пиццаг түмэнд түгээ. Ноён пицца 33 22 77. Бид нэвтрүүлэгт хамтаа үзэгчтэй баярлалаа. 2 дугаар студиэс бид та бүхэндээ шууд хүрж байна. За өнөөдрийн хөтлөгчд Олзоо мөнгөө баярмаа доод зулаа. За бид тавын ээлж даваа гараг юм байна да гэж их тийм сэдв өргөнтэй өдөр үйдэн штэ даваа гарагч айгүй хүл явдал мавталтай. За тэгэхээр өнөөдөр бид нар одоо дараагийнхаа нэвтрүүлгийн 2 дугаар хэсэг бид нар ер нь 9 сард ажил хичээл бүх юмдаа бэлэн үү? Цаашлаад үйлчлэлтэндээ бэлэн үү? Ургац хураалтандаа бэлэн үү? Хүн болгон ер нь ингээд дараа жилийн ухталтаа ер нь бэлэн үү те? За энэ талаар яриа. За бэлэн үү? За бэлэн. Бэлэн байна уу? Ингэж яагаад давталчих. Баярмаа өнөөдөр ажилдаа ирсэн ингээд суужсэн чирээний гараад. Ажилтан дүнгэж ихлээ орцсон. Амралтынхаа юунаас гарч байгаа юм. Шок. 10 мэдээч. Жон бодож сууж байгаа юу лээ гэд бүх юмаа эргэж санаж байгаа тэгээд ажиллаа ийсэ. Тэгээ өнөөдрөөс эхлээл за ажил эхэлж гэнэ гэдгийг ер нь жоохон ухаарч эхлэе ажилдаа иржээж. За тэгээ мэдээж одоо хараа амьдралын нэг шинэ үе эхэлж штэ. Энэ шинэ үе юугаар эхэлдэг вэ гэхээр амралт дуусаад за яг өвлжилтийн бэлтгэл ажиллагаа ийм юмнууд явна те. Айл алганы гэрт одоо хүн болгонд тохиолддог нэг асуудал одоо нөгөө хүүхдийн цэцэрлэг яах вэ, сургууль яах вэ гэдэг энэ асуудал шүү дээ. За тэгээ энэс эхлэе л да. Би энэ жил одоо цэцэрлэг сургуулийн хүртээмж ямар ах уу, инээ тэрэ хичнээн сургууль цэцэрлэг шинээр оров гэдэг талаар жоохон тоонууд авсан юм. Тэгээ эхлээд энийг ярьчаад бидний амьдрал тохиолдож байгаа хүндрэлийг ярих уу, эсвэл хүндрэлээ ярьчаад энэ тоо мэдээлэл өгөх үү? Тоо мэдээлэл ярьж хүндрэлээр. Хүндрэлээ ярьчаад тоо мэдээлэл өгсөн дээр. За тэгээ. За нэг юм хүндрэл байлаа. За цэцэрлэгээс эхлэе. Шинэхэн цэцэрлэгийн одтой азтай. Тий, суглаад азтай жаалт. Яндорцсон хүүхдээ ээж гэдэг. Энийг манай одоо нөгөө нэг юу эфирийг үзэж байгаа 2 настангуудын эцэг эхчүүд бол бүгдээрээ мэдчихэж байгаа тий яндоор нь гэж юу гэсэн үг ингээд тий тэр чинь тэр мессеж ирэх чинь бол ямар их амьдралын тийм ирч хүч аз жаргал дараа жилийн төлөвлөгөө заа юу бүр адреналин ялгаруулсан тийм юм байдаг юм л шүү дээ. Таны хүүхэд тэдэн дугаартай тэр хүүхэд сонгогдлоо гэдэг мессеж та тэгээд цэцэрлэг дээр очиж бүртгүүлнэ үү гэлсэн чинь би машин дотор явж байгаа л ваа гэж яг орилж байгаа байхгүй. Эндээс ингээл миний дараа жилийн төлөвлөгөө эхэлж байгаа. За одоо хүүхэд маань яг ингээ улсын цэцэрлэгтээ орч чадах юм уу үгүй юу? 2000 тийм нэг том асуудал шийдэж байгаа байхгүй. 2017 онд
төрсөн хүүхдүүд энэ жил цэцэрлэгт ингээ орж байгаа. Тэгээд тэр болго ингээд нөгөө цэцэрлэг сургуулийн хүртээмж байхгүйгаас болоод хүүхдүүд чинь бүтэн 30 хоногийн турш бүртгэл явуулж байгаа. За тэгээ эхлээд бүртгүүлж байгаа. За тэгээ манай хүүхдийн цэцэрлэг болохоор шинэ цэцэрлэг нэлээ өргөтгөл энэ төр нь баригдаж байгаа. Энэ жил 90 хүүхэд шинээр авах байсан чинь 270 гаруй хүүхэд бүртгүүлж байгаа. Хамгийн сүүлийн өдөр одоо нөгөө юу бүртгэл хаагдаад. За тэгэхээр 3 хүүхэдтмийн нэг нь тэр цэцэрлэгт орох гэж байна да тий. Тэгэхээр одоо 90 хүүхэд нь тийм мессеж аваад үлдсэн одоо 100 гаруй хүүхдүүдийн эцэг их бол танаа хүүхд ингээд сонгогдсонгүй гэдэг мессеж авч байгаа. За тэд нар одоо тэгээд яах вэ гэдэг асуудал байна тий. Мэдээж хувийн цэцэрлэг бол бидний амьдралд бас тий тодорхой хэмжээний орлого олох гээд ингээд цуглуулад аав ээж нь байрны машины лизингтэй явж байгаа хүмүүст бол энэ цэцэрлэгийн төлбөр гэдэг бол бас тодорхой хэмжээний дарамт баггүй юу. Тэгэхээр энэ хүмүүс дараагийнхаа энэ шатыг болж байгаа. За энэ цэцэрлэг сургуулийнх нь хүртээмж нь бас ямар байгаа вэ? За дээрэс нь аюулгүй байдал, хүнсний юу одоо юу гэдэг. За ер нь тэр одоо тавих шаардлага нь ер нь ямар байгаа лээ. Өнгөрсөн жил жишээлбэл одоо ийм хувийн цэцэрлэгүүдээс олж хүүхдэд тохиолдсон асуудлууд хэр байгаа лээ гэл. За итгэх итгэлээс асуудаад эцэг эхүүдэд маш их асуудал. Энээс болоод ээж нь ажилдаа явах уу үгүй юу, орох уу үгүй юу гэдэг сонголтын асуудал ингээд гэр бүлүүдэд гарч ирж байгаа байхгүй юу. За тэгээ ингээ манай охин яндорсон. Яндорд юм. Тэгээ тэр үедээс манай бас ажлын эд хүмүүсийн хүүхдүүд бас яндорсон. Тэгээ энэ ч маш их аз жаргал баяр баясгалан байдаг юм байлээ. Зарим нь яндороогүй. Тэгэл одоо яанаа л гэл ингээл байж байгаа байхгүй. За энэ цэцэрлэгийн хамгийн тоо хэлж өгөх үү. За энэ жил 38 мянган хүүхэд цэцэрлэгт бүртгүүлсэн гинэ. Шинээр орохоор 2 настай. За одоо яг аялгау шиг. Тэгээ 38 мянган хүүхэд шинээр бүртгүүлсэн чинь тэрнээс 18 мянган яндорсон. 20 мянган яндороогүй. Яндороогүй шүү дээ. 20 мянган те 18 мянгаас олон байгаа шүү дээ. 20 мянган яндорсон. За гэтэл уул нь бол энэ жил боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны сайд Баатар бэлгийн өгсөн мэдээллээр энэ жил бол Монгол улсын түүхэнд байгаагүй их сургууль цэцэрлэгийн барилга шинээр ашиглалтанд орохоор баригдаж байгаа. Энэ жил. Гэтэл яхаараа одоо 20 мянган хүүхэд цэцэрлэггүй хоцорчих ба гэдэг асуудал гарч ирнэ. За тэгтэл хэдийгээр ингээд түүхэнд байгаагүй олон тоогоор сургууль цэцэрлэг шинээр барьж ашиглалтанд оруулахаар одоо ингээд ажиллаж байгаа ч гэсэн энэ жил бол харьцангуй шинээр сургууль цэцэрлэгт бүртгүүлээд шинээр сургууль цэцэрлэгт элсэж байгаа хүүхдийн тоо өмнөх жилүүдээс харьцангуй бас их байгаа юм байна. Ер нь бол энэ жил нийслэл Улаанбаатар хотод 13 мянган ширхэг шинээр ор хүүхдийг ороор нь таасдаг юм л да. Ор цэцэрлэг шинээр нэмэгдэж орж ирж байгаа ч гэсэн 20 гаруй мянган хүүхэд шинээр одоо цэцэрлэгт орно гэхээр энэ донд чинь 7 мянган зүрх гарчиж байгаа. Дээрээс нь урд нь угаасаа бид нар ачаалтад ийлэхгүй байсны цэцэрлэггүй хүүхдүүд бас байж байгаа хгүй. Тэгэхээр ингээд бид нар нөгөө ачаалтад нөхөж чадахгүй. Тийм байна. Тэгэхээр энэ манай улсын хөгжлийн хурд хэр үлээ, хөрөнгө оруулалтын хурд нь хэр үлээ гээд ингээд аваад үзэхээр ойрын хэдэн жилдээ л лав энэ цэцэрлэгийн асуудал шүмдрэл бол арилахгүй юм билээ. Тэгээд хамгийн гол нь ингээд ээж аав нь тэнд яндоорсон уу, яндоороогүй асууж хийж байгаа чинь. Энэ аюу эмгэнэлтэй 2017 оны хүүхдүүд ч юу өөрсөнд нь ямар ч асуудал байхгүй хамаагүй юм шиг явж байгаа байхгүй. Тэр аз жаргал бас гоё л юм билээ. Тэгж харах чинь. Яг уу төрөөс болохоор энийг яг уу шинээр цэцэрлэгээр шийдэх гэж нэг оролдож байна. Нөгөө талаас байгууллагуудыг дэрэгдээ хүүхдийн цэцэрлэглээ болооч гэдэг уриалгыг гаргаад зарим яамд ч юм уу одоо томоохон байгууллагууд дэрэгдээ хүүхдийн цэцэрлэгтэй болж байна. За энэ жишгийг мэдээж хэрэг цаашдаа хувийн болон төрийн байгууллагууд одоо дагаад явбал сайн хэрэг. Үүнээс гадна энэ жил түрээсийн цэцэрлэг гэдэг нэг шинэ одоо ажлыг хэрэгжүүлж эхэлж байгаа юм байна. Энэ нь юу гэхээр байраа түрээслээд цэцэрлэгийн үйл ажиллагаа явуулах гэж байгаа хүмүүст ч юм уу те албан байгууллага байраа түрээслэх ийм ажил юм байна. За энийг бол боловсролын яам болон холбогдох байгууллагуудаас хялтшаалтыг хийж үдээ стандарт нийцчихвэл дэмжих зөвшөөрлийг олгох ийм ажил хийх юм билээ. Тэгэхээр энийгээр бас яг багч болтгой хүүхдийг цэцэрлэгт хамруулах боломжтой гэж үзэж байгаа юм байна. Гэхдээ яг өмнө нь нөгөө нэг хүүхд харах үйлчилгээгээд байсан шүү дээ. Бас л нөгөө цэцэрлэгийн хүртээмж юм уу гээл хүүхэд харах нөгөө гэртээ хүүхэд харах ээжүүд гээд. Тэгээ одоо тэр нь бас болчиход байгаа юм шиг л чинь улсаас мөнгө зүгрөхгүй. Тэгээд нөгөө хүүхд харах үйлчилгээнд явдаг байсан юмнууд нь болоод мэдгүй зүгээр нэг яага ингээл юм л да түрээсээ үйлчлэгээл ингээл ярьж шнэ. Цаашдаа ингээд олон жилийн настай юм хийхгүй нэг ганц 2 жил арга цаагаад өнгөрөөд байгаа болохоор л би бас жоон шүүмжилтэй хамтаад байгаа байхгүй. Харин тий. Тэгэхээр одоо яг үйлчлэгээ чи ууг нь 100 мянган төгрөг төлөөд нэг 10-аас дээш илүү 2 багш байх юм бол 10-аас дээш 15-аас дээш илүү хүүхд хардаг.
тийм байсан. Тэр нь нөгөө нэг санхүүгийн хувьд бол дарамт арай багтай. Уг нь айгүй хүмүүс тааламжтай хандж ирсэн байхгүй. Тэгээ одоо тэр мөр нь бас баг болчиход байгаа юм шиг бол улс мус мөнгө төгрөгөн төр өгөхгүй. Тэгээ тэр хүүхд харах үйлчлэг юм чи ихэнх нь бас зогссон баг шүү. Яг хүний нөгөө хүүхдийг харна гэдэг чинь өөр амар том аюулгүй байдлын юм асуудал байхгүй. Тэгээ ихэнх нь хүмүүс болохоор яг тэр түүвэнээр бол би ч болчих юм шиг, би ч хоёр өрөө байраа ингээл яг өдөртөө ингээл бантан мантан хийж өгвөл болчих юм шиг. Гэтэл хүний хүүхдүүд ингээл бөөнөрөө өвдөн, гомдол ирнэ, байнгын шалгалт юунд ингээл орно, мэрэгжлийн бос хүмүүс зүгээр сэтгэл хөдлөлөөр ингээд нээсэн юмнууд чинь бас маш ихээр хаагдсан байхгүй юу? Хүмүүжлийн асуудал байхгүй. Тэр хүүхдүүд чинь зүгээр нэг хараад ингээд утас өгөө зурагт үзүүлээ суулгах асуудал бол бас биш байгаа байхгүй тий. Тийм юм асуудлууд гарч ирээд эн чинь нөгөө системтэйгээр явдаг боловсролын хамгийн анхан шатны юм шүү дээ. Тэр юм чинь нөгөө мэрэгжлийн бас хүмүүс хийгээд ирэхэр чи асуудлууд үсээд ер нь бол хаагдсан. Би тэгж л ойлгоод байдیں۔ Ер нь тийш нийтлэг нэг хэсэг маш олон тийм сайн дурынхан гарч ирсэн байхгүй. Тэр хүмүүс тийм сайн дурын хүмүүс тэр болгон бас итгэж хүүхдээ өхөө гэдэг чинь асуудал шүү дээ. Тэгэхээр тэр нь чинь бас нэг стандарт дүрм журм гэдэг зүйл байх хэвээр. Энд бол манай одоо мэрэгжлийн хяналт тавьдаг байгууллагууд бол маш сайн ажиллахгүй болвол хүүхдийн эрхийн асуудал, аюулгүй байдал, эрүүл мэндийн асуудал гэдэг чинь одоо бараг л хүнээр харуулснаасаа том асуудал шүү дээ. Тэр нялх хүүхдийн яаж байгаа том асуудал байхгүй. Яна. За ер нь бол яг гэхдээ өөдрөгөр харъя л да. Улс орны эдийн засаг сайн болох бах, илүү олон цэцэрлэгүүд шинээр баригдах байх гэх мэт. Нэг тийм өнгөрсөн энэний өмнөх 9 сард боловсролын сайд нөгөө цогцлоо байхдаа яг нэг удаагийн хурал дээр хэлжээ. Тэр нь бүр амар анхааралтайсан байхгүй юу? Энэ жил нэрээ урд хожид байгаагүй 275 сургууль цэцэрлэгийн объекттэй барих юм тендер зарлагдана гэд тэгжсэн байхгүй. Тэгээ энэний чи одоо баг хідэн ашиглалтанд ороод юу вэ гэдэг дээр бас хяналт тавих цаг нь бас болсон баг те. 270 эдийн. Тэгээ бас нэг инээдтэй юм биш. Тэр нь болохоор 270 эдийн ингээд объект байж хат чинь нөгөө Улаанбаатар хотод барих нөгөө газар байхгүй гэдэг те. Нэг хэсэг газар нь нөгөө газрын зөвшөөрөл бас байхгүй. Тийм нэг асуудлууд бас сүлд нэг гараад ирсэн шүү дээ. Одоо эргээд улс баг газраа худалдаж авах дээрээ тулж байгаа жишээнүүд байгаа шүү дээ. Энэ жил ер нь яг 93 цэцэрлэг шинээр ашиглалтанд орж байгаа юм билээ. 48 сургууль бас ашиглалтанд орж байгаа юм байна. За сургуульд орж байгаа хүүхдийн тоо энэ жил бас их нэмэгдэж байгаа юм байна. Нийтдээ өнгөрсөн жил их ч одоо яаж байгаа ерөнхий боловсролын сургууль 595 мянган хүүхэд орж исэн бол энэ жил 644 мянган хүүхэд нийт 50 мянган хүүхэд их олон хүүхэд энэ жил бас сургуульд орж байгаа юм. Тэр сургуулийн асуудал дахиад гарч ирж байгаа байхгүй яг 48 сургууль шинээр ашиглалтанд орж байгаа ч гэсэн цаана 3 ээлжээр хичээлж байгаа 18 сургууль бас үлдэж ийн л гэж байгаа байхгүй. Тийм ээ тий. Би хараа энэ одоо нөгөө сургууль шинээр ингээд цэцэрлэг баригдаж байгаа ч гэсэндээ төсөв мөнгөн шийдэгдэхгүй олон жил гацаанд орсон юм цэцэрлэгүүд бас байна л да. Тэрний жишээ болохоор энэ Баянзүрх дүүргийн бишээ Сүхбаатар дүүргийн 25 дугаар цэцэрлэгсэн дээ 25 дугаар цэцэрлэг одоо манай найруулагч зургийг харуулах бах. Энэ хараа 2015 онд мэрэгжлийн хяналтын нийслэлийн мэрэгжлийн хяналтаас ашиглах боломжгүй гэдээ аагталсан байна л да. Тэгээ цэцэрлэг. Тэгээд үүнээс хойш нөгөө нэг одоо удирдлагууд нь ингээд шат чатны байгууллагад хандаад идэг боловч жил болгоны төсөвд тусгагд сууддаг юм байна. Хөрөнгө шийдэгддэг юм байна л да. Тэгээ хэрвээ одоо энэ цэцэрлэг ингээд ашиглалтанд орчих юм бол бараг 150 хүүхэд ингээд хүлээж авах хүчин чадалтай. Тэгээ энэ сурж хүмүүжж исэн үг одоо тий ерхий бол юу цэцэрлэгийн өмнөх сургуулийн өмнөх боловсролыг эзэмшиж исэн хүүхдүүдийг өөр цэцэрлэг рүү одоохоо ингээд тараацсан байгаа юм л да. Тэгээ энэ одоо яагаад ингээд санхүүжилтэн шийдэгддэг юм бэ гэдээ ер нь ингээд боловсролын яам мэрэгжлэлтэн ингээд бүх хүмүүсээр ингээд явсан. Тэгээ мэдгүй одоо тэр яагаад санхүүжилтэн шийдэгдэг одоо бүр сүултээ нөгөө эрхлэгч эдэр нь бүр нөгөө аргаа барцсан сууж илээ. Тэгээ одоо ингээд цэцэрлэг байхгүй энэ чинь бүр дээрээсээ нурж ихсэн юм биш. Бүр ингээд нөгөө 0-аас тааз нураад тэгээд яаж исэн юм бэ те. Тэгээ иймэрхүү миний бодлоор энэ цэцэрлэгийг газар олдохгүй гэж штэ те. Энийгээ сайхан нураагаад тий штэ тий илүү багтаамжтай цэцэрлэг бас барьж болж байгаа байхгүй юу? Газар нь байна штэ тий. Тэгээ энэ мэтчлэн ингээд санхүүжилтэн шийдэгддэггүй бас иймэрхүү цэцэрлэгүүдийн бас олон байд юм шиг үлээ. Тэгээ тэр бас сонгоны архан Баянзүрх дүүргийн 10 дугаар хороо гэх тэр ногоон нуур юм үнэ хавцаа нэг сургууль байлээ. Тэр
өнөөдрийн сонин дээр нийтлэгдсэн. Би тэрийг үзээ бүр гайхчихсан. Сумын төвч баг гаднаа 0-той нөгөө нэг сургууль гаднаа 0-той тэгээд баг сургуулихгүй гаднаа эмэгтэйчүүдийн хорхын наадалт гэсэн баян дүүргийн хаслагдсан. Тэр чинь тэгээд гаднаа 0-той тэгээд нөгөө юугаар пишингээр халдаг гэж байгаа байхгүй. Тим сургууль. Тэгээ ууг нь бол бас шинж сургууль эдэр баригдаж байгаа. Баригдах гад ингээ яаж байгаа бол бас нэг ажлынх нь явцсан ингээ гаццсан байгаад идэг. Тэгээ тэнцээ 1-ээс 3 дугаар анги хүртэл тэнд хүүхдүүд сурж байгаа гинэ тэгээд бараг нөгөө нэг дээр үеийн кинон дэр гардыг штэ гадаан түлээгээ хаглаад гэрт ороод өдөөний сургуулиуд тийм л байсан л да түлээгээ хаглаад зуухаа гадлаад тийм нөгөө Тамирын охин гэх кинон дэр бүр аягүй тэгээд тэр хараасан нийслэл Улаанбаатаратад тийм сургууль байна гэхээр бас санаанд багтахгүй л байна л да. Гэхдээ бараг л домог шиг яригддаг нэг баг сургуулийн асуудал тэр л байна та тий. Баян дүүргийн одоо хэдгээр орж хэлээ нэлээ асуулт ороод эвлэлтэй яг надад тэгээд дандаа баг сургуулийн сурагч 1-ээс 3 дугаар ангийнхаа сурдаг нийтдээ 60 хүүхэдтэйгээ тэр сургууль мөн үстэй. Одоо Баян зүрхийн товчооны хажууд шинээр сургууль баригдаж байгаа. Тэр сургууль руу хамгийн эхний ээлжинд эдгээр хүүхдүүдийг шилжүүлнэ гэсэн мэдээллийг тэгээ одоо энэ жил ч гэсэндээ 1-ээс 3 дугаар ангийнхан хичээллэх юм шиг байлаа шүү дээ. Тэгээд би тэгээ өнөөдөр тэрийг юг уншичаад бүр гайхчихсан. Тэгээд сургууль нь зүгээр л нэг харах юм бол нийтийн байр шиг нэг тийм сургууль. Тэгээ уг нь бол дахиад ингээд газар нь бас байна штэ тий тэнд бас боломж бас байна штэ тий уг нь хөрөнгө шидэд ингээд барьч мараад хүн амынхаа тоонд бас харьцуул сургууль цэцэрлэгээ барих л ёстой байх л та. Гэхдээ тэр хүүхдүүдийг одоо юу гэдгийг өөр боломжтой газар нь сургадаг. Ядчил тэр өвлийн өөтөнд хүүхдүүд ч одоо алхах сургуульд очдог гэж байгаа юм тий. Жижиг аврын нэг автобусад тэр хүүхдүүдийг зөөдөг юм уу. Тэр тиймэрхүү хүүхдтэй ээлтэй зохицуулалт бас манайд их дутдаг юм шиг л харагдаад байна. Олзоо сургууль цэцэрлэгтэй холбоотой асуудал байхгүй юу? Арга ирдэж. Саяны сэдэв дээр ястаа хийцгүүрээ суучлаа бүр ингэж байна. Иргэжил суглаанд орно тий танах. Тэгэх байх уу? Өнөөдөр жилээс орж болох байсан 2 настай гэсэн. 17 он төрсөн л орно шүү дээ. 17. Манай 18 оны 1 сар. Тэгэхээр болохгүй дараа жил. Гэсэн мөртөөс одоо 3 настай гэдэг даах авах болох. Нөгөө хий нас масаар бол тийх бах л та. Тийм нөө цагаан сарын өмнө тийм яг нэрээ тийм 3 ямарчсан жил даа. Тэр үуч одоо яаслаас эхлээл те ээж нар чинь төрөл 45 хоног цэцэрлэгт өглөө 24 яашл гэж байла 3 дахь өдөр аав ээж ирлээ 7 нулимстай л угтдаг байлаа шүү дээ. Тэгэл 5 дахь өдөр нэст бөөм баяр болол 5 дахь орой гэрлүүгээ явдаг 24-ний чихрээ. Тийм болохоор тэр үуч хөө айлууд хүмүүс олон үйлдвэртэй байлаа. Тэгээд маш сайн ажилдаг байлаа. Ажил хийх боломжоор хангагдаж байлаа тий. Америкийн нэгдсэн улсад одоо нэг ийм зохицуулттай. Дэлхийн 2 дугаар дайны үед Америкийн нэгдсэн улс нөгөө их цэргүүд нөгөө залуучуудаа цэрэгт явуулаад залуу насныхныгаа хүүхдтэй эмэгтэйчүүд их ихтэй гэртээ үлдээд тэгээд нөгөө эмэгтэйчүүд бас үйлдвэрт маш ихээр ажиллах хэрэгцээ шаардлага гараад тэгэнгүүт ямар зохицуулт хийсэн бэ гэхээр аль тэр дэлхийн 2 дугаар дайны үед төрөөс арга хэмжээ авангуудаа томоохон үйлдвэрүүд дандаа хажуудаа цэцэрлэгтэй байх. Тэгээд тэр соёл нь одоо хүртэл ингээд тогтцсон. Тэгээд би яг Starbucks-ийн том одоо офисийнх нь дэргэд байдаг хүүхдийн цэцэрлэгтэнд би бас орж үзчихсэн байхгүй. Тэгээд тэгэхэд нөгөө ажилчид нь ингээд цалингийнхаа аюугаар ингээд хүүхдүүдээ ингээд бүртгүүлж агаад цалингаасаа тодорхой хувийг тэр цэцэрлэгт нь ингээд төлдөг. Тэгээд өөрөөсөө нөгөө үйлдвэр нь өөрөө хэдэн мянган хүн ажилладаг учраас Starbucks нэлээд том компани. Тэгээд дэрэгдээ одоо тэдний нийгмийн сайн сайхан ажилчдаа сайхан тогтвортой ажлыг хийлгэх тэр бүх боломжоор нь ингээд хангадаг. Тэгээ тиймэрхүү зүйлүүдийг. Тэгэхээр манай одоо юм том компаниуд бас тэ энийг ингээд авч хэрэгжүүлвэл ялангуяа одоо DMCS ч одоо 8000 хүн ч лөө тэ хүчнээ хүнийг ингээд ажилуулдаг. Апple хувьцат компани хийдэг ч үгүй ингээд Mobicom хийдчихэд ингээд том 5 богд гээл том үйлдвэрүүд бол эдрийг шийдэх бүрэн боломжтой юм шиг санагдаад. Одоо тэр нийгмийн тэр асуудлыг шийддэг цогц байдал руугаа бас явах хэрэгтэй байна. Одоо манаас том компаниуд. Эцэг хөдөлмөрийн бүтээмжтэй шууд холбоотой шүү дээ. Хөдөлмөрийн бүтээмжтэй. Тийш дээ энэ ч бас амар юутай л байгаа хгүй нэмэртэй тийм мэтэр л явах хэрэгтэй байхгүй. Жишээлбэл одоо чи манай ажилч гэсэн үндэсний телевизийн шиг 20 цаг хүртэл ажилдаг тийм бид нар одоо ингээл тэнгууд ингээл бүгдээрээ хүүхдүүд рүүгээ яарад байна уу гэхээр ажилтаа болохоор бас чаддгүй. Тэгэл ар гэрийн нөгөө тал нь ингээл тэрийг зохицуулах хэрэгтэй болдог. Гэтэл үндэсний телевиз ажиллаа тараад хүүхдүүдээ аваад сайхан явчин тийм хамаг асуудлын тэнд ингээд шийдчихэж байгаа болохоор айгүй бас зөвл үлгэр дуурайлал айгүй зөвл үйлдэл болсон л доо. За. За оюутан хүн байхгүй юу?
Өнөөдөр энэ жил манай нэг дүү оюутан болж ирсэн. Тэгээ өнөөдөр анхныхаа хичээл суусан. Тэгээ сэтгэлийн сонсож байна. Оюутан болмоор хөрчихсэн. Яагаад гэж анги олдгүй чиглүүлж өгөх хүн чадах ёстой хогийн юм байна гэж ирсэн. Тийм би таагаад. Тэгээ өнөөдрөөс хичээлүүд нь эхэлж байгаа. Тийм бис дахиж оюутан болмоор. За яг нэг хэсэгтээ жоохон нээлттэй тэгнэ миний дүү 50 байна. Юм өмнөх очрыг олох гэж тий. Тэгээд чиглүүлж өгч хүн байхгүй гарч ирэх багш нь тэгэл нэг хэдэн оюутан аваад явсан гэсэн чи алах болсон гэж өнөөдрөөс амар гомдолтой орж ирсэн гэж тий. Маргааш нэг өдрөөс учир нь олдох байх уу? Энэ хичээлийн жилийн бас нэг онцлогийг хэлж өгье. Ихтэй сургуулийн тоог нэлээд цөөлсөн юм байна. Урд нь бол 200 орчим ихтэй сургууль байсан болвол тэрнээс цөөлөд энэний өмнөх сайд цөөлөд 90 орчмыг үлдээсэн. За шинэ сайд гараад бас 5 сургуулийн эрхийг хассан юм байна. Магадлан итгэмжлэг цуцлан. За тэгээд энэ жил бол ерөөсөө ихтэй сургуульд өнгөрсөн жилүүдэд орж исэн элсэгчдийн тоо буурж орж ирсэн. За нийтдээ нэг 50-аас 60% багассан гэж хэлээ энэ жил. Юу ихтэй сургуульд орж байгаа. Ихтэй сургуульд элсэгчдийн тоо юу тий. Ингэж бууруулсан. Энэ бас миний бодлоор энэ зөв юм шиг санагдаад байна. Нөгөө нэг баахан чанаргүй дипломтонгууд, ажилгүй лаа зүшгэлсэн дипломтонгууд чинь цөөрөн штэ. Тэгэхээр илүү одоо чадвартай хүүхдүүд ихтэй сургуульд ордог. Тэрнийхээ төлөө ихтэй сургуульд орох гэж хүүхдүүд хичээдэг, мэрийдэг. Ихтэй сургуулиуд нь өөрсдөө бас тэр сургалтынхаа үйл ажиллагааг сайжруулахын тулд тий өрсөлдөдөг, ажилдаг болох юм байна гэж одоо би бол энийг бас нэлээ олзуурхаж тийш одоо бүр багасгах хэрэгтэй шүү. Манад ч одоо 200-200-аараа тоолдог 90 мөрөөрөө тоологдох хэмжээнд одоо байх нь бас зөв үгүй те. Эргүүлээд эннийхээ хажууд нөгөө мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдээ бид нар бас нэлээ нарийн мэрэгчлэр нь эзэмшүүлэх хэрэгтэй те. Тэгэхээр өнөөдөр биднэрт юу хэрэгтэй вэ гэхээр яг ажиллах хүч хэрэгтэй байгаа чи ингээд харагдсан шүү дээ. Жишээ нь бид нар одоо ингээд яг манай ажил дээр л ихэд одоо бид нар чинь тий бүх салбарт ялангуяа тэгэл манай салбар чинь жишээлбэл 8 сараас эхлээл нөгөө ажлын зар тавиал тэгээ ирж байгаа хүүхдүүд маань ямар хүүхдүүд байгаа вэ? Тэд нар юу хүсэж чинь бид нар юу хүсэж чинь ерөөсөө ойлголцохгүй байгаа байхгүй тий. Тэгэнгүүт одоо жишээлбэл тэр минималистууд чинь зэт үеийнхэн чинь тий ажил гэдгийг бас амар өөрөөр ойлгож байна. Гэтэл бидний нөгөө уламжлалт хийлгэж байгаа ажилчин хэвээрэл байгаа тий. Ер нь тэгэхээр энэ болгоны одоо юунууд ерөөсөө бас гарахгүй байна. Элсэгчдийн тоо буурсан биш ээ. Угаасаа энэ жил цөөхөн хүн 12 төгссөн шүү дээ. Ер нь боловсролын яамнаас бодлогоор маш их шигшиж сургуулиудын хооронд нэгтгэх сургалтын хөтөлбөрийг нь одоо давтагдж байгаа сургалтын хөтөлбөрүүдийг нь салгах гэх мэт тийм бодлогын ажлуудыг маш хийж байгаа юм билээ. Яг уу магадгүй нэг нөлөөсөн хүчин зүйл нь тэр хүүхдийн тоо угаасаа бага байсан байж магадгүй. Гэхдээ ихтэй сургуулийнхын тоог цөөлж гэнэ гэдэг чинь угаасаа элсэгчдийн тоо дагаад буурна л гэсэн үг л дээ. За ер нь одоо жишээлбэл ингэдэг үстэй нэг хэсэгчин сэтгүүлчийг урд нь зөвхөн Монгол Улсын боловсролын их сургууль ч юм уу Монгол Улсын их сургууль гэсэн цөөхөн хідэн газар л бэлддэг байсан шүү дээ. Одоо тэгтэл сэтгүүлчийн одоо мэрэгжилтэн бэлтгэдэггүй сургууль нэг хэсэг байхгүй боллоо шүү дээ. Тэгэхээр энэ метр сургалтын хөтөлбөрүүдийн давтагдал маш их байдаг юм л дээ. За жишээлбэл эдийн засгийн мэрэгжилтнийг санхүү эдийн засгийн дээд сургууль бэлдэж хахад мөөс бэлддэг, бүр хөдөөжхон их сургууль бэлддэг, хүмүүнлэгийн их сургууль бэлддэг гэх мэтэр ийм давхардал их байд юм. Тэгэхээр манай ихтэй сургуулиуд ч гэсэн төрөлж өстой байгаа хгүй юу. Тэгжээ тэндээс чинь чанартай төгсөгчд гарна үсттэй. Тэгжээж ер нь бүх юм чамбаарах юм шиг санагдаад байна. Тэгэхээр миний бодлоор энэ одоогийн боловсролын сайдын хийж явуулж байгаа үйл ажиллагаа ер нь сүүлийн үед боловсролын салбарт хийх гээд байгаа энийг шинжилэл маш зөв зөвтэй цаашдаа энийг бүр зоригтой эцэст нь хүртэл одоо сайн хийгээсэй л гэж бодоод байгаа. За нэвтрүүлэг тийм 4 минут одоо дутуу байна. Тэгэхээр манай нэвтрүүлэг бол одоо өнөөдрөөс эхлээд нөгөө уламжлал эсрэг даваагаас баасан гараг та бүхэндээ 19 цаг болж өөрчлөгдсөн байгаа. Урд нь бид 18 цаг 40 минутаас явагдсан. 19 цагаас 20 цагийн хооронд болж өөрчлөгдсөн. Тэгээд ер нь бол залуучууд нийгмийн идэвхтэй байх хэрэгтэй. Бүх одоо өөрсдийнхөө амьдарч байгаа бүхэл юмд одоо өөрсдийнхөө дуу хоолойг хүргэж явах хэрэгтэй гэдэг үүднээс манай нэвтрүүлэг хийгддэг. Тэгээд залуучуудын дуу хоолой болох хэрэгтэй. Тийм учраас бид нар 12 3 өөр янзын хөтлөгч нар 10 хэдэн 7 хоног болгоны 5 өдөр өөр сэдвүүдээр өөрсдийнхөө байр суурийг ингээ илэрхийлдэг. Мэдээж ETV телевизийн пэйж хуудас 1919 мэдээллийн лавлагын пэйж хуудас, масын пэйж хуудасуудаар бид нар бас явуулдаг байж байгаа. За ингээд одоо үзэгчтэй нэг бичлэг хүргэе. Бидний одоо хамт олон дунд нэг бас
одоо нэг асуудал тулгараад байгаа. Тэгээ энийг бас үзэгчтэй хуваалцахыг хүсэж байна те. Тэгээд одоо нэг видео үзчихэд эргээд цөмөрөө уулзъя. Мэдээ тодруулах болонгаар үргэлжлэн та бүхэн төрж जैन зөвнө. За энэ бол үзэгч та бидний нэрлэлсэн багшин дэдийн хүн гарч байгаа. Та бидний нэрэл Монголын сэтгүүл зүйн салбарт үнний дуу хоолой болж авсан сэтгүүлч уянгийн амнаас дээсэн дүрэн дээр ирээд байна. Бөөрийн архаг дутагдал гэж онцлогдсон хор зүр хилгэнд нь нөлөөлсний улмаас одоо түүний биеийн байдал маш хүнд байгаа юм а. Монгол улсад эмчлэх ямар ч боломжгүй учраас яаралтай бүгд найрамдах Солонгос улсад хаалгаанд орох шаардлагатай болчиход байгаа юм. За эмчилгээний зардалд 120 сая төгрөг шаардлагатай болсон учраас элэг нэгт Монгол түмнээсээ тусламж хүсэж байна. Санхүүгийн хүндрэлээс шалтгаалж цаг алдах гээд байгаа учраас сайхан сэтгэлд Монгол түмэн сэтгүүлч уянгад тусламжийн гараа сунгаж түүний амнаас амьдрал гэр бүлийг аврах хандив аянд нэгдхийг уриалж байна. Таны өргөсөн хандив нэгэн залуу гэр бүлд элэг бүтэн амьдрал бэлэглэж бяцхан хүүд нь ээжтэйгээ үлдэх боломжийг олгох юм. Таны хийсэн буян мянгаар үржигдэн буцах болтугай. За үзэгч та бүхэн энэ бичлэгийг хараад бидэнд ямар хүнд асуудал тулгарсан юм бэ гэдгийг шууд ойлгосон бах. За бид нартай мөр зэрэгцэн ажиллаж байсан яг энэ буудан дээр те бид нартай зэрэгц суугаад нийгмийн олон асуудлыг одоо ярилцаж байсан шийтгэхийн төлөө гарц гаргалгааг хайж байсан үзэг нэгт нөхөр уянгад маань өнөөдөр маш хүнд асуудал тулгараад байна. За уянгаа маань маш хүнд өвдсөн. За ерөн сүүлийн жилүүдэд бол энэ бөөрийн дутагдал гэдэг энэ өвчнөөр өвдөж энэ өвчнөөгөө даван туулахын тулд маш их тэмцэж ирсэн. За энэ хоорондоо уянгаа маань ажиллаа хийсээр л байсан. Гуурстаа ч гэсэн гуурсаа солиод өдөр тутам мэдээндээ яваал те бид нэвтрүүлэгтээ оролцоод маш хүнд өдрүүдийг бол сэтгэлийн тэнхээгээрээ туулж ирсэн юм аа. За гэвч харамсалтай нь өнөөдөр уянгаагийн маань биеийн байдал маш их хүндэрсэн байна. За бөөрийн дутагдал нь бусад эрхтнүүдэд нөлөөлж эхэлсэн. За бөөр солиулахгүй бол уянгаагийн маань амнаас өнөөдөр дээсэн дөрөн дээр ирээд байна. За гэвч харамсалтай нь Монголд бол бөөрөө солиулах яг доонороо олоод бөөрөө солиулах боломж Монголд байгаа ч гэсэн донорын цусны бүлэг таарахгүй байгаа учраас цусны бүлгийг ижилсүүлэх энэ эмчилгээг бол зөвхөн бүгд найрамд Солонгос улсад өнөөдөр хийдэг юм байна. Тэгээд бүгд найрамд Солонгос улсад бид уянгаагаа явуулаад энэ одоо хагалгааг хийлгийа гэхэд 120 сая төгрөг өнөөдөр шаардлагатай болсон. Тэгэхээр жирийн нэгэн гэр бүлд одоо өнөөдөр те шууд гаргаад өгөх 120 сая төгрөг хаана байх вүлээ. Тийм учраас бид өнөөдөр сайхан сэтгэлд хүмүүс үзэгч та бүхнээсээ тусламж гуйж байгаамаа. Та бүхэн бас буйныг бодож те манай сэтгүүлч уянгаагийн маань амь насыг аврах энэ одоо үйлсэд хандив тусламжаа өргөнө үү? Та бүхний одоо өргөх хандив мэдээж ганцдахгүй. За олонний дэмээр бол бид нар маш олон монголчуудыгаа хөл дээр нь босгож исэн, амийг нь аварч исэн. За уянгаа маань энэ дэлгэсэн дээр харагдж байна л да 8 настай хүүтэй. Одоо гэр бүлийн хүн нь бол бас л ялгаагүй манай салбарын найруулагч залууд энэ залуу гэр бүлийн аюулт өвчнийг давж гарахын тулд маш их тэмцэж байна. Тэгээд энэ сайхан гэр бүлийг элэг бүтэн байлгахад бас та бүхнийг туслаач гэж хүсэж байна. За. Бид хэд бол яг түрүү ингээд хэллээ 3 жил бид нар ч бас ингээд хамтдаа тэгэл уянгаа маань ингээд нөгөө ажил дээр нэг өөрөө гаргаад өгсөн те бид нар ингээд тэр өрөөг ингээд маш цэвэрхэн гол нь ингээд хүн амтаа орж гарахгүй юм байлах хэрэгтэй гэл тэгээ бид нар чадах чинээгээр ингээд өрөөг нь гаргаж өгөөл манайх өөрөө гуурсаа солиол те тэгэл ингээд бүх нөхцийн чадлаар тэгэл ингээд жоохон ядраал ингээд амар хавгнаал энэ бөөр гэдэг ч юм амар хэцүү юм лээ штэ тэгэл ирэхээр ингээд жоохон чөлөө авдаг те тэгсэн ч гэсэн ингээд ажлаа ингээд яаж байгаадаа өөртөө ингээд амар харамсалтай би амар хурдан ингээд имжлүүлэл ингээл буцаад ирнэ. Тэгэл буцаад би гяс ажилдаа орчноо гээл тэгэл яаж их тэмцнийг бид нар мэддэг болохоор өнөөдөр тэгээд бидний хэмжээнд бас ингээд хийж чадах юу вэ? Тэр болгонороо туслахын тулд бид нар энэ аяныг эхлүүлсэн. Тэгээд хамгийн гоё нь манай салбарын бүх одоо сайт, сэтгүүл, сонин, телевизэд бол энэ аяныг бас салбарынхаа хүнийг бас босгож ирэхийн тулд одоо ингээ бүх зүрх сэтгэлээ зориулаад бүх сэтгүүлч нар ингээ гоё нэгдэж ажиллаж байгаа тун их баяртай байна. Тэгээд та бүхнээсээ бас бид нэвтрүүлгийн үзэгчдээсээ бид нар бас бяцхан хандив бас ингээ өгөөч ээ. Тэгээ биднэрт одоо 1000 төгрөгтгүй юм хэрэгтэй байгаа үед тулаад байна. Тэгээ бид нар өнөөдөр бүх танил тал одоо хамаатан сад найз нөхөд өөрсдийнхөө одоо таньдаг мэддэг бүх хүмүүс рүү л одоо ингээл энэ хандивын ингээд хуудсыг явуулж гин Facebook, Twitter-ээр хүртэл ингээ явуулж гин.
Тэгээ яг уу монголчуудаас гоё юм уу? Тэг бид нар ингээд дөнгөж нэг өдрийн нүүрийг үзэж байгаа ч гэсэн бас ингээд айгүй сайхан сэтгэлээрээ хүмүүс ингээд хандив өргөж байгаа. Тэгэхээр энийг бид нар ингээд зогсоож болохгүй. Тэгээ бид нарт ингээд 120 сая төгрөг үнэхээр одоо яг яаралтай хэрэгтэй болчиход байна. Тэгэхээр та бүхэн бас энэ хүү аянд оролцоод бид нарт бас сэтгэлийн хандив өргөөрэй гэж хэлмээр байна. Тэгээд энэ байгаа нөгөө данс маань уянгагийн маань өөрийн данс байгаа. Тэгээд уянгаа маань бас нөхөртөөгөө нийлээд одоо бүх одоо нөгөө тайлан юу энэ өөрийнхөө уянгаад сэтгүүлч уянгаад туслая гэсэн пэйж хаягаараа бас ингээд явж байгаа. Тэгээд нээлттэй байгаа. Тэгээ удахгүй бас 120 сая төгрөг ирээд баяртайгаар бид нэр уянгаага Солонгос руу өднэ. Тэгээд ирүүл болоо буцаад ирнэ гэсэн итгэл бас бидэнд байгаа шүү гэдгийг бас хэлмээр байна. Ингээд бид нэвтрүүлэгтэй хамтаас үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай маргааш 19 цагаас эргээд уулзъя. Баяртай үзэгчтэй.